За сургуулийн ачаалал харьцангуй бага байх жилүүдэд нэг ангид 3 салаа хичээлдэг байсан. Тодруулах юм бол 1-р игнэ, 2-р игнэ, 3-р игнэ гэдэг ийм игнэтэй хүүхдүүд бол нэг ширээн дээр хоёулаа суудаг байсан. Тэр дөр зургийг та 10 жил рүүгээ эргээд очил санах бах. За харин ачаалал нэмэгдсэн наацхийн жишээ нь өнөөдөр 2-р багангийн сурагчид 4 салаанд хичээлээ хийж ийн гэсэн үг лтэй. Тодруулалт бол хуучин 3 ийм игнэ тавьдаг байсан ширээг 4 игнэ болгож шахаад ийм жижиг давчин орчинд сурагчид 2-2-оор суугаа. За зарим ангид бол 3-аараа суудаг ийм нөхцөл байдалтай байгаа. За яг миний сууж байгаа 44-р сургуулийн хувьд энэ ангид 4-р ангийн 2-р сурагчид 43 уулаа энэ ангид сурч байгаа юм. За нийслэлийн хэмжээнд яг энэ мэтчлэн ачаалал хэтрүүлсэн байдлаар үйл ажиллагаа явуулж байгаа олон сургууль бий. А тэдний асуудлыг шийдвэрлэж шинээр сургууль барья, аль эсвэл нэмж өргөтгөл барья гэхээр эдийн засгийн асуудал үүнийг шийдчлээ гэхэд цаана газрын асуудал, дэд бүтцийн асуудал яригддаг. Харин өнөөдөр бид ачаалал ямар байгаа гэдгийг нэг сургуультай харьцуулах болно. Учир нь ачаалал их байгаа хэдий ч шийдэж чадсныг жишээ, эдийн засгийн асуудлаас болоод шийдэж чадахгүй байгаа хоёр жишээг харьцуулахар зорж байна. Анхаарлаа хандуулж байгаа танд баярлалаа. Боловсрол соёлын шинжлэх ухааны сайт ганд төмөрт хандаж захтал бичиж суугаа охтуудыг Амина үрэ гэдэг. 10 настай охид өдөр бүр хичээлдээ явахдаа энэ замаар алхах нь хичээл нь 15 цагаас сурч 19 цаг 30 минутын хооронд тардаг. Харуу бүрийд харанхуй гудамжаар согтуу хөлчүү хүнээс бэргэж хуцаж боргох ногтоос айж гэртээ хардаг гэдгээ салбарын сайттай учирлан бичиж буй нь энэ. Тэд 44-р сургууль сурдаг юм. Тус сургуулийн бага анги 39 бүлэгтэй. Нэг ээлжинд 13 бүлэг ингээд 3 ээлжир хичээлсээр 2 жилийн нэрийг үзэж байна. Хамрын сургах тойргийн хүүхдүүдээс хална 14-р сургуулийн сурагчдын хичээлдэг учраас ачаалал их. Хичээл рүү орой 6:45 заримдаа 7:30 янз бүр. Тараад яаж ирэх вэ гэртээ? Заримдаа найзуудтайгаа юм. Тэгээ заримдаа найзууд маань хаяа явчихдаг болохоор тэгээ заримдаа такси та тэр. Тэгээ нөгөө нэг яг орой явж ангуур хүүхдүүд дээрэмд их тохиолдол их байдаг. Тэгэл мөнгөө тэрийгээ өгөнгө ингээд тийг тийг. Зарим болон гол цогт хүмүүс ингээд мөнгө байна уугаа гуухаар бид нэр амир байгаа цогтдаг. Заримдаа. Нөө хатастай мотоороод нөхөнөөс айгаа цогтдаг. Тэгээд амир айдаг. Заримдаа амир сохтуу хүмүүс их явдаг. Тэгээд жоох хүүхдүүдэд амир дээрм гардаг. Тэгээд тэрнээс бол бас амир айдаг л та. Хатастай мотор яа. Наа нэг айхара цогчтээ. Хин хийг. Нахаа. Анги дүрүүлт их байдаг учраас хүүхдүүд таваараа хөдлөж чадахгүй. Хүүхдүүд бүр зааланд тоглох боломж байхгүй. Иймээс сурагчид хичээлийн завсарлагаар ингэж дасгал хийж биеийн чилээгээ гаргадаг байна. Наад зах нь юм. Харин эрүүл мэндийн тухайд тэгэхээр сургуулийн эмчээс тодруулъя гэж бодож байна. Өнөөдөр яг энэ анги дүрүүлттэй сүйдэлтэй эрсдэл ямар эрсдлүүд үүсэж байна? А уг нь бол зохих дүрм журмынхаа дагуу нэг анги төчнөө хөт байх хэвээр. За энэ нэг ангид бол нормор бол 135-аас 136 одоо өнөөдөр манай боловсрол мөрлөгдөж байгаа анги дүүргэлт бол 35-аас 36 гэж тооцогдож байгаа. За манайх бол өнөөдөр юуны сургууль бол 2660 гаруй хүүхдтэй байгаа. Тэгээ энэ бага ангийн хүүхдүүд бол 2515 хүүхдтэй байгаа. А тэгэд энэ хүүхдэд нэг хүүхдэд оногдох агаарын хэмжээ бол зөв яг энэ боловсролын нарийн стандарт нормоор бол зөвхөн техникийн үед бол тогтоож байгаа орчин үеийн тогтоолт бол бас арай жоохон харьцангуй ойлголттой болчих шиг боллоо. Одоо юу гэж ойлгож байгаа зэрэг нэг хүүхдэд яг нарийн норм хэмжээ бол юу л да. Заага энэ анги бол ер нь 81 м квадраттай байгаа. Энэ нормоор бол 36 хүүхдийн дүүрэлттэй байх хэрэгтэй. А тэгэл нэг хүүхдэд бол юу энэ оноо талбай хэмжээ бол 2.225 м квадрат байх хэрэгтэй. А тэгэл нэг хүүхдэд оноо гагаар бол 36 хүүхдэр бодход бол 675 м куб агаар байх хэрэгтэй. А гэтэл өнөөдөр бол өнөөдөр энэ норм агаар нь бол 2.9 м куб гэдэг чинь хүүхдэд оногдох тэр агаарын хэмжээ бол тоталттай байгаа. Бид төрийн талбай заал бол хүүхдэд оногдох хүрэлцээ хэмжээ бол багтаа байдаг. Тэгээ хүүхдийн өөрөөр хэлбэл хүүхдийн хөдөлгөөний
хонстоос үссэн одоо хэд жингэлтэй бол нэмэгдэл ихтэй байна. Тэр бие тамирын хичээл хүүхэд болгонд хүрч байна. Бие тамирын хичээл одоо талбай нь бол хөрөлцөө муутай. Хүүхэд чөлөөтэй тоглох юм. Хоёр дахь бие тамирын спортын хичээлүүд бол чөлөөтэй бол талбай байхгүй юм. Угаасаа. Тэгээ энэ дээр бол одоо манай болцлын байгууллага бол анхаарал төвлөгөө бол эдийн засгийн хямрал гэдэг бас жаахан эцүүл байх шиг байна одоо. Тэгээд хүүхдүүдэд ирээдүйн над их чухал байна. Хүүхдийн хөдөлгөөний хомсдолтой хүүхдийн хөдөлгөөний хомсдолоос болоод янз бүрийн өвчин эмгэгүүд үүсдэг хамгийн наадах нь зүр сусны өвчингүүд, хоол ууцах хэрэгтний өвчин, тэгээд юу нэ цасан сахар ихсэх өвчин, янз бүрийн өвчин эмгэгүүд ихсчдэг. Тэгээд ирээдүйд бол бидний ирээдүй бол өвчин эмгэгтэй Монгол хүн л болчих гэдэг. Тийм учраас юу нэ сургуулийн орон зай талбай хэмжээ хүүхдийн спортын талбайг бол нэлээд сайн өргөжүүлээд амт танхиудыг хөлцөөтэй хүүхдэд нэг хүүхд донд таах хэмжээгээр нь хөлцөөтэй болох хэрэгтэй шүү дээ. За баярлалаа юм чи. За тэгэхээр наад зах нь яг энэ анги дүүргэлт зохиох стандартаа хэтэрснээсээ үүдэлтэй ямар эрсдлүүд байгаа юм бэ гэдгийг бол хэлж ээ л да. Агаар энэ дутагдлаас гадна ахиад цан бие тамир спорт энэ төр заал хүрлцээгүү байгаагаас болоод хүүхдүүд бол яг энэ чиглэлээ хөлөөний дутагдлаас үүдэлтэй өвчлөлөөр өвчлөх эрсдэл нь их байна гэдэг зүйлийг хэлж байна. Яг ийм дүр зураг нийслэлийн хэмжээнд нийт сургуулиуд дээр давтагдаж байгаа гэдгийг хэлэх зүйтэй хаа. Орой гэрлүүгээ харахад хүн ирээд аваа явчих нэг бол гэрлүүгээ хад нохоо дайрахгүй гэж яддаг байсан. Хитэн хичээлгээ тараад харахад гадаа ямар үд байсан. Харанхуй тэгээд яг нар жаргаж яддаг байсан. Тэгээд гудамжаар хор айхаас гадна утаа өнөр янз бүр ямар шоухан бэршээл. Утаа их байдаг байсан тэгээд гадуур хог мого хайцаа хүмүүс их байдаг байсан. Орой орохоор хичээлийг хийх их сонирхол нь төрдөг үү? Заримдаа төрдөг, тэгээ заримдаа төрдөггүй. Яагаад? Заримдаа нэ орой болохоор гэрлэгөө хармаар санагдаад л дүүмүүд тэгээ хамт баймар санагддаг. Хэсэн настай. За. Хичээл нь орой дарахаар ямар үү? Амар хэцүү байдаг. Яагаад? Яагаад гэвэл нөгөө орой нохоо мохоо их явдаг болохоор согтуун энэ төр их явдаг болохоор нөгөө амар айдаг. Ганцаар явд юм уу? Тий. Гэр нь хаана идэв? Тасгоны алдарт. Эндээс хэр хол яа? Сансар хүртэл. Тэгээ алхаа явчт юм уу? Эндээс тэ сансар хүртэл тэгээ юу автобусан цугаа тэгээ цаашаа алхахтээ. Утаа хийх байх уу? Амар өтг. За тэгээ хичээлдээ тараа гэрте очисоор хүртэл цаг хэд болох уу? Нэм ясалт. За тэгээ 9 цагаас гэрийн даалгавраа хийж амжтдаг уу? Амжтдаг. Хэд хүртэл сууж чилээ? 10 11 хүртэл. За сайн байна уу гшаа? Сайн байцгаана. Таны хувьд чинь энэ жил боловсролын салбарт ажиллаж байна? Би боловсролын байгууллагад 17 жил ажиллаж байна. Тэгээ энэ сургуульд 15 дахь жилдээ ажиллаж байна. Ер нь ачаал ямар байгаа харагдаж байна? Ачаалал бол манайх ерөөс энэ 3 элчтэй болсноос хойш маш их ачаалтаа баг. Бид нар ч одоо ерөөс үл нэг 10 минутын зайтай л хичээл орчдог байхгүй дараагийн анги. Тэгэхээр нөгөө дараагийн анги маань 10 минут 15 минутын зайтай орохоор нөгөө агаарын солилцоо гэж юм ерөөсөө байхгүй. Ингээл битүүл ерөөсөө тэгэл хүүхдийн ханиадлалч их ханиад өвчлөлч их байна. Одоо манай анги гэхэл одоо 3 4 таараа хүүхд байхгүй өвчтөө хэлгүүд байна. Тэгээ энэ 3 элчтэй болохоор сурлагын чанар хамгийн нэгдүгээр хүүхд чинь сурлагын чанар гэдэг тийм сурлагын чанар нь маш муудч. Одоо манайх одоо намар нэгдүгээр анги дөнгөж орж ирэл 3 элчэнд орсон байхгүй юу? 14 нөгөө сурнураад 14 нурсны юм бас манайх 3 элчэнд орсон. Бас тэгээд ч илүү их ачаалттай учраас 3 элчэнд орж байгаа болохоор маш их хүндрэлтэй сурлагын чанар л маш муу болоод байна. Бүр эрс мэддэгдэж байна хүүхдийн сурлагын чанарт. Ер нь одоо ингээд таны хувьд шин ачаалт дээр авд үзээ л да. Та өглөө хэдэн цаг дээр хэдэн цагт бууж ин аа нөгөө нэг багшид ногдох хөстө төр стандартаас хичнэ хөхтөр давуулж нэг хүүхдүүдэд чил цааж. За бид нар бол ерөнхийдөө манай анги бол өглөө 8-аас ороод 11:20 гээд гардаг байхгүй дараагийн анги маань 11:50 орох учраас тэгээ бид нар даалгавраа аваад гарах гэж ихэл 11:30 болчихно. Тэгээд нөгөө төгч 50-аас нөгөө анги маань 11:50 ордог юм. Хүүхдийн тоо бол манай сургууль харьцангуй их маш их. Харин манай анги бол бас учиртай 36 хүүхдтэй байгаа. Хоёрдугаар анги маань ерөнхийдөө 36 37 38 хүүхдтэй л багш. Нэгдүгээр ангиуд бол бүр 42 3 хүүхдтэй л багш шүү дээ. Манай эсвэл бол 40
3 хүүхэдтэй. Хүүхдийн төш юу бол таа бол нэг багшид наагд хүүхдийн тол маш их байт юм анах илүү. Хамаагүй илүү гэдэг. Уг нь бол ерөнхийдөө 35 гэж үзээд байгаа шүү дээ. Нэгдүгээр ангиуд бол 42 3 болсон болохоор хандсан го илүү. Ингэж харагдаад байна л да. Хүүхэд нэг бүрийг хөвчүүлнэ гэж яриад байгаа. Тэсэр нэг багш тэсэр 40-50 сурагч. Тэгээ тэр болгонд хурж ажиллах боломж олцсон юм. Хүрэх боломж маш бага штэ. Цаг нь бага юм чи мэдээж тий. Хүүхдийн тоо их, орох хичээлэх цаг маань бага. Одоо бид нар ингээл хуучин бол бас нэг яах вэ? 1.15 засралдаг байсан штэ. 1.30-аас дараагийн анги ордог байхад бол бас хайцсангүй гайг байсан. Хоцрогдсон хүүхдээ ядаж аваад нэг 30 минут цээж чиг ч юм уу, нэг тоо ч юм уу бодуулна тий. Одоо бол тийх боломж байхгүй. За миний хүүхдүүд гараараа гэж шууд гарч байгаа. Юусэд их хоцрогдсон хүүхдээг ажиллах боломж алга, анги дүүргэлт маш их учраас тэр одоо нэг 8-аас 11-20 ороод 11-20 таарна гэдэг ч одоо тэр хүн хугацаанд л юус ажиллаж байгаа хүүхд тэгээ. Эргээд ажиллах боломж байхгүй. Дараагийн анги маань 3 дугаар ээлж 3 цагаас орно. Нөгөөдөг чинь тэгэл ороо 7 өнгөрөөл 8 хүртэл тарна. Хөргөж тардаг байхгүй. Тэгэхээр ямар ч эргээд ажиллах хүүхдээг ажиллах боломж байхгүй. Орох газар байхгүй. Бид нар ч одоо ингээд багш нар маань одоо өшөө ингээд одоо дэвтэр өтрөө засах юм бол коридор тал засан шүү дээ. Эсвэл багш нарын конторт ч юм уу. Конторта бас нэг хурал хуйтай байх юм бол тэгэл нөгөө нэг өөр секцийн багш нар бол ерөөсөө тэгэл коридор тал сууж дэвтэр ясгаас маш их ачаалт, маш их хэцүү байна нэрээ. Одоо чинь танай ангийн хүүхдүүдийн хувьд аваад үзье л да. Нэг 3 ээлжтэйгээс л өглөө эрт хичээлж байгаа гэдэг юм уу. Эсвэл оройн хичээл тарж байгаа тэр хүүхдүүдийн хувьд бэрхшээл нь юу юм бэ? Оройн ээлжийн хүүхдүүд эдэр маань хөөрхий жаах юм болохоор босход бас хэцүү л дээ. Өглөө босож ирэхэд хэцүү бас айгүй хэцүү. Оройн ээлж бол бүр хэцүү. Орой 8-аас тараад явна гэдэг чинь нөгөө хүүхдүүд чи их хэцэг наавны их хэцэг наавдгүй хүүхэд бас байна. Энэ гэр хорооллын хүүхдүүд чи бас хэцүү шүү дээ хөрхий те. Айгүй холоос зам хөндлөн гар. Манайх ч ерөнхийдөө зам айгүй хөндлөн гардаг байхгүй. Ерөөсөөр сургуульс гараад зам гарна шин. Тэгэл 16 гараад дахиад нэг зам гарна. Энэ хооронд чинь тэр 8 цагаас тарсан хүүхдүүд яаж гэлтэй арих вэ? Маш их асуудалтай байгааз. Уг нь 2 ээлжээр ордог байхад бол бас нэг 5 өнгөрөө тардаг байсан болохоор учиртай байсан байхгүй тий. Бас ч гэгээтэй тий. Их эцэг нь ятгатаа 6-агийн үед тарах юм бол бас нэг хүүхдээ авах боломж бас байсан тий. Одоо бол 8 өнгөрч тарж яах гэдэг чинь бас үнэхээр бас хүнд байгаа. Дамаа ороо 3 дугаар ээлжинд бол. За тэгээ 3 цагаас орсон хүүхд юу ойлгохгүй. Мэдээж тэр чинь бага насны хүүхд бол 3 цагт ч одоо хайрцангуу нөгөө итүүх нь буурсан байгаа шүү дээ тий. Тийм хүүхд бол хичээл 3 цагаас хүүхд хичээл ороход бол юу ч ойлгохгүй шүү. Тэгээд ганцаар явхлаар бас л жоох эвгүй л газар та. Ер нь хичээл тараад ганцаар гэрлэг өгөх шаардлага олон гарч ирсэн. Ер нь тэгээд зарим нэг найзууд маань тэгээд бас ажилттай төрөлтэйгээл өөр тишээ бас явах тохиолдол гарна. Тих болгонд нэгэл ганцаараа айгаал одоо өнгөрсөн явхаас шаарга юм сургууль дээр хаалттай юм шигэл. Тэгээд ерөнхийдөө бол гэрлүүгээ арай ээж хайрдаг л та. Ээж авна яг уу ирж авдаг уу зарим үе. Хаяа нэг хурж иж аав, хаяа нэг төрийн ажилтай хүмүүс болохоор бас нэгч тийм өдөр болго хүрээд ирж аваад тах тийм зав бол байдгүй. Ангийнхны хүүхдүүд дундаас одоо гэр хороол дундуурч юм уу, уул давж ирдэг хүүхдүүд байдаг уу? Ер нь бол манай багш бол өөрөө шар хадад амьдардаг одоо тийм хол газар амьдардаг. Ер нь манай ангийн ихэнх хүүхдүүд нэг тийм хол одоо гэр хороол дунд байдаг. Тийм болохоор бас тэд нар бас хүнд л байдаг юм шиг байна. Нэгэнт шинээр сургууль барьж чадахгүй учраас барилга давхарлаж барья гэсэн салгар гарсан нь тэдний 3 жилийн ачааллыг багасгах гарц гэж тэд харж байгаа маа. Зөвлөлдчлүүлээд 44 дэх сургуулийн сургалтын менежертэй таныг уулзлаа. Тэгэхээр яг өнөөдөр сургуулийн бодит ачаалл ямар байна? Харин анхнаас сургуулийн даат өвчин чадал нь юу нэр байсан? За, сургуулийн даац хичээлийн А, Б 2 байртай. А байр нь бол 980 хүүхдийн хүчин чадалтай, Б байр нь бол 360 хүүхдийн хүчин чадалтай. Өнөөдөр манай сургуульд 2660 гар суралцах суралцдаг. А Б байрандаа бол боيو багаанг ордог хичээлдэг кабинет ангиудаа 1514 суралцагчтай. За, нодин жил энэ жил хоёрт бол хичээлүүд бол 3 ээлжээр хичээллэж байгаа. За, нэгдүгээр ээлжийн ангиуд бол 8 цагаас 11:40 хүртэл ороод 11:50-аас 2 дугаар ээлжийн, 3 дугаар ээлжийн ангиуд бол 15 цаг 50 минутаас хичээл ороод 6 цагтай ангиуд бол 20 цаг 20 минутад сүүлийн хичээл тардаг байгаа. За, яг бодит нөхцөл байдал дээр болоод ирэхээр ингэж 3 ээлжээр хичээлэхэд бол мэдээж нэгдүгээрт багш нарт маш их хүндрэлтэй. А багш нарт хүндрэлтэй гэдэг нь багш нарын ажиллах нөхцөл байдал тэдний эрүүл мэндэд ч гэсэн бол бас нэлээд их хүндрэл буюу ачаал бол үүсдэг гэдэг нь багш болоод бид нар сургуулийн захиргаач гэсэн энийг бол мэдэж байдаг учраас анхаарч ажилладаг. Мөн хүүхдүүд маань ч гэсэн
гарч байгаа эрсдэл хүндрэл бол маш их байгаа даа. За нэгдүгээр тоолоод ирэхээр ерөөсө 3 ээлжээр хичээлнэ гэдэг нь тухайн сурагчдын авиасыг хөгжүүлэх цаг нөхцөл боломж байрны хүрэлцээ бол хангалтгүй. А мөн 3 дугаар ээлжинд орж байгаа ангиуд бол ерөөсө юу яах юм байгаа. Яг тэр унтдаг, амардаг, тоглолтдаг, хоол иддэг үедээ хүүхдүүд мань хичээлж байгаа учраас орой 18 цагаас хойш хүүхдүүд бол хичээлийг сонирхол бол огт байхгүй болдог. Энтэй холбоотойгоор тухайн сурагчдын эрүүл мэнд хоёрт нь бол сургалтын чанарт бол эрс муугаар нөлөөлж байгаа хүчин зүйл бол гарцаагүй болж байгаа. За тэгээд тараад хүүхдүүд тарих гэнэ. Мөн тараад тарих явцдаа бол энэ 5 дугаар ангийн хүүхдүүдийг бол эцэг эхчүүд нь харайхан том болсон гэдэг үндслээр бид нар ч гэсэн 5 дугаар ангиа 3 дугаар ээлжинд оруулдаг. Эцэг эхчүүд нь ч гэсэн ирж авах боломж бас ажлын цаг тараагүй, ажлын цагаа дөнгөж тарчаад гэртээ зарим нэг нь гэртээ очиж хоол ундаа хийж амжилгүйгээр хүүхдүүдээ авдаг. Энэ боломжоос гарах нэг зүйл нь бол сургуулаа нэг мансарттай болгоч бол мансартны 3 давхар бариулчих бол энэ байдлаас гарах хамгийн энгийн бөгөөд хялбар эдийн засгийн нөхцөл хувьд ч гэсэн баг уртаг зардлаар 3 ээлжтэй болчих. А тэгээд сурах айта таатай нөхцөлийг бүрдүүлэх боломжтой юм аа гэж бид нар бас олж хараад байгаа юм аа. Ачаал их байгаа юм чинь бид сурвалжлах бэлтгэхэр нийслэлийн боловсролын газрын даргатай нэгэн цагт уулзах үед 44 төр сургуулийн 5 дугаар ангийн сурчдын илгээсэн захидал даргын ширээн дээр ирээдүйд өрсөн бахта тарсан юм а. Уншаад үзвэл 10 настай багчуудын хичээлээр тараад утаан дундур хоолоогоо хорсож дотроо давчдтал алхаж гэртээ хайрдаг. Ангит нь олон хүүхэд байдаг учраас байн ханаа төрдөг, орой хичээлдэг учраас сурах идэвхэд суларсан гэд олон зүйлийг бичсэн байсан. Гэхдээ төсөв хөрөнгө баг ус мөнгөгүй байгаагаас олж багчууд их хөвсөж чангалж байна. Үргэлжлээд ачаал их байгаа энэ үед сургуулийнхаа байрлалыг өргөтгөж чадсан жишээг үзүүлж байна. Энэ бол Баянгол дүүргийн Ган зам 20 дугаар сургууль товчхондоо энэ тойргоос сонгогдсон гишүүн нь багахан итэвх гаргаад асуудлыг шийдчихсэн гэж байна. Тэр нийслэлийн хүн амын тоо нэмэгдэж байгаатай холбоотой сургууль цэцэрлэгийн хөрөлцөөний асуудал нэлээд хурцаар тавигдж байгаа. За ихэнх сургуулиудын хувьд ачаалл нь хитэрчсэн дээр өргөтгөл барья гэж чадахгүй нөхцөл байдалтай байгаа гэдэг мэдээллийг л өгчөөсөн. Тэр яг 20 дугаар сургуулийн хувьд л чинь өргөтгөлийг нэмж бариад багтаамжаа сайжруулсан сайн жишээ байгаа учраас бид сургуульчлахаа нэг хэсэг сургуулийг онцолж байгаа. За ингээд сургуулийн захирал Батбаяртай уулзвал сайн байна уу та? Сайн байна. Тэр яг 20 дугаар сургууль маань хэдийд өргөтгөлөө барив? Ер нь хичнээн дүүрээр өргөтгөлийг барив. За манай сургуулийн хувьд бол хүүхдийн тоо 2000 гараад дээр нь бол 73 дугаар сургуулийн 12 бүлгийн 500 гаруй хүүхд нэмэгдэж ирээд 2500 гаруй хүүхдтэй 3 жил гаруй одоо бид нар 3 хилчэнд явагдсан. За ингээд бид нар бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 2014 онд тэрүүн 800 сая төгрөгөөр энэ барилгын дээшээ өргөтгөх 4 давхрын өргөтгөл мансартын өргөтгөл барьж ашиглалтанд бүрэн хүлээж авлаа. Төрөвчийн 7 хоногийн 5 дахь өдөр бол улсын комисс хүлээж аваад за энд бол одоо суралцах таатай орчин бүрдүүлж болохоор байна гэдээ ингээд одоо бид нэр хичээлийнхэн сургалтын үйл ажиллагааг эхлэхэд бэлэн болоод байна. За энэ өргөтгөл бол 540 хүүхдийн суудлын тоогоор нэмэгдэж байна гэдэг нь манай сургууль бол одоо суур болон бүрэн дунд боловсролынхаа хүүхдүүдэд одоо өөрөөр хэлэх юм бол дунд ахлах анги нь бол нэгэ хэлжинд хичээлдэх бүрэн бололцоотой болдлоо. За баг анги бол баг ангитайгаа исмэлээд хоёр хэлжинд орж хичээлж байна. Мөн одоо 73 дугаар сургуульд бол бидний зөвнөдлийнхээ нэг зэгүүрийн хэсгийг бол хоёр хэлжээр оруулахар ингээд төлөвлөлөө зохион байгуулад өнөөдөр бол 4 давхрынхаа нээлтийн ёслын ажиллагаа хийх гэд бэлэн болж байна. Тэр одоо яг энэ 73 дугаар сургуульч тэр танай дүүргийн хэмжээнд тусад сургуулийн хувьд бол ингээ өргөтгөл барих га барьж чадахгүй сургуулиуд байгаа юм л да. Танай сургуулийн хувьд бол бас усан сүс хөрөнгө оруулалтаар өргөтгөлөө барьж чадсан юм уу явдал болсон байна. Ер нь яг энэ одоо төсвийн хөрөнгө оруулалтаар баригдах тэр хөрөн ингээ шийдэгдэх голчлон одоо хувь нэмрээ оруулсан ямар хүмүүсээ оруулсан. За улсын төсөв ерөөсөө одоо Улаанбаатар хотод бол хүүхдийн тоо эрс нэмэгдэж сургуулийн ачаалал өндөр болсоо. Энийг хаана хана анхаарах хэрэгтэй. Боломж байдаг бол дээшгээд давхарлага нэмээд ингээд одоо өргөтгөл хийгдэд орох юм бол одоо манах бодит жишээ нь боллоо. Яагаад гэхээр зэрэг манай сургуулийн нэг онцлог нь бол хуучин төмөр зам энэ арианд байсан орсууд өөрийнхөө хүүхдүүдэд зориулж сурсан орс сургууль
байсан орос сургууль байсан. Тэгээд одоо 91 онд орсууд явхдаа Монгол 2 дугаар сургуулийг оруулаад ингээд явсан түүхтэй сургууль. Тэгэхээр зэрэг орсууд болвол уг сургуулийг барихдаа маш их одоо тийм чанарын өндөр түвшинд барьсан учраас манайх дээшгээ 4 давхар болгоход бол ямар нэгэн одоо эрсдэл гарахгүйгээр тооцоо судалгааг нь бол бид нэр хийлгсэн байгаа. За ингээд болвол шинжилгээ оншилгаа бүрэн бүх юмыг хийлгүүлсний дараа бид нэр Улсын их хурлын гишүүн, Монгол Улсын засгийн газрын гишүүн, хүн амын хөгжил нийгмийн хамгаалтын сайд Эрдэнэ сайдад хандсан. За мөн Улсын их хурлын гишүүн, Одон Туяа гишүүн тандсан. Ингээд энэ хоёр гишүүн маань хөөцөлдөж байгаад бол 2014 оны Улсын төсөв хөрөнгө оруулалтанд тэр юм 800 сая төгрөг тавиулж чадсан. За ер нь одоо ингээд өргөтгөлтөй 2 жил хэрэгжилдэг болж байна. 3 жил хэрэгжилдэгсэн тэр үеийг одоогийнхтой харьцуулбал бол ямар байсан? Тэгээ тэр үед болохоор бид нэр хичээл дараад амар цэвэрлэгээхэд айгүй хэцүүсэн. Нэг 10 минутын дотор ингээд цэвэрлэн гэдэг бол айгүй хэцүүсэн. Тэгээд одоо ахлах ангиуд бол исмэн ангиуд болсон нөр одоо бид нэр хичээлээ маш их тайван дараа нь хийх бидаалтаа хүртэл айгүй сайн хийдэг болсон. Тэгээд ер нь бол сургалт айгүй тийм сургалын төвшин бол айгүй тийм дээшлсэн гэж үзэж байгаа. Тэр үед амар хэцүүсэн. Тэгээд урлагийн үслийг бэлдэх энэ төр гэхэрч хүмүүс ингээд багийнхаа ороод байгаа болохоор бид нэр бэлдэх боломж ахгүй өөр газар орж бэлддэг л байсан. Юу юу нэг хэцүү шүү дээ. Ингээд 3 ээлжээр ороод тэгээд ингээд хүүхдүүд нь хүсэн үедээ ангитаа суугаад тавтлан батлаг хийж болохгүй. Тэгээд янз бүрийн ба бэлдэж болохгүй. Номын сангаас өөр газар байхгүй. Тэгээд одоо бол ингээд сургуулийн ингээд орчин нөхцөл айгүй таатай бас энд бас ингээд сэтгэл маш хангалуун байгаа. Бид нэг өдөр орой дөрөв хүртэл ингээд даалгавар малгараа хийгээд суудаг болсон. Урлагийн үсгээ бэлдэх боломжтой болсон. Тэгээд сургууль маань зөндөө олон секцүүд, дугуйлангууд ажиллаж байгаа. Энэ ч гэсэн сэтгэл хангалуун байгаа. Сурагчдаг 20 дугаар сургууль дээр сүрж байгаа. Тэгэхээр тус сургуулийн хувьд өнөөдрийн байдлаар 2500 гаруй сурагчтай үйл ажиллагаа явуулж байгаа. За үндсэн сурагч бол 2000. За 73 дугаар сургуулийн 500 гаруй сурагчийн үйл ажиллагаа өдөр суралцаж байгаа маа. Тэгэхээр 540 хүүхдийн суулцтай энэ өргөтгөл баригдсанаар за ачаал тодорхой хэмжээнд буураад өнөөдөр 3 ээлж хэрэгжилдэг байсан сурагчт маань 2 ээлж хэрэгжилтлэх энэ боломж нь бүрдчихэд байгаа юм л та. Тэгэхээр бид яг одоо химийн кабинетт байгаа багш нарын хувьд сурагчдын хувьд яг ингээд хичээл 2 ээлж үргэлжлээд явах болсон ямар ач холбогдолтой юм бэ гэдэг зүйлсийг бас асууж тодруулъя гэж бодчихсан. Сайн байна уу гшаа? Сайн байна уу. За тэгэхээр танай кабинет бас нэлээд тогтчод энэ үйл ажиллагааны хүрээнд сайжирсан гэдэг мэдээлэл өгч юм л тоо. Тэгэхээр ер нь өргөтгөл баригдсанаар хүүхдүүдийн сурах орчин хэрхэн яаж сайжирв? Энэ сургуулийн өргөтгөл баригдсанаар хүүхдүүдийн сурах орчин маш их сайн сайжирсан. Ер нь бол одоо би дотроо манай хүүхдүүд сурж байгаа сурагчид болон багш нар сэтгэл маш их хөндөр байгаа. Ийм орчин сурж байгаа хүүхдүүд бас их тийм их хөш байгаа. Их азтай хүүхдүүд байгаа. Дээр нь шинжилсэн хөтөлбөр ингээд хэрэгжиж байгаа нь бол бүр ч их одоо цаг уяа болсон давуу талтай болж байгаа. Шинжилсэн хөтөлбөр маань ерөөсөө туршилтуудыг ингээд яг өөртөө бий дааж хүүхдүүд хийнэ гэдэг нь хими хичээл илүү их сонирхолтой болж. Тэгснээр илүү сайн хөгжиж байгаа юм. Тэгээ шинжилсэн хөтөлбөрийн хүрээнд бол хүүхдүүд туршилтуудыг яг бий дааж гардааж хийж өөрсдөө хөгжиж бүтээлч байж сурж байгаа нь бол энэ хөтөлбөртэй холбоотой. Энэ хөтөлбөртэй холбоотойгоор манай химийн кабинетийг бүрэн тохижуулсан шинээр. За физикийн кабинетээс сурвалжлаг үргэлжлүүлж байна. Тэгэхээр сургуулийн өргөтгөлийг нэмж барьсны хүрээнд бас кабинетуудыг нэлээд сайн тохижуулсан дүр зүр гарч ирлээ. Таны кабинет чинь хэдийнээс ингэж тохижуулж засаж чадсан? Энэ хичээлийн жилд энэ сургуулийн өргөтгөл баригдсанаар манай физикийн кабинет нэг ээлжинд хичээлдэг болсон. Дараагийн энэ цахим самбар тавиад бүх шинэ багш төхөөрөмж ингээ ирснээр хүүхдүүд мань кабинетд орж лабораторийн ажилд адалгаа хийх боломжтой болсон. Таны хувьд чинь 3 ээлж хичээлдэг байхад хэдэн цагт ажилдаа ирээд хэдэн цагт тарддаг вэ? Ер нь яг цагийн хуваарь үед ямар байсан? Өглөө 7 агс дээрээ л орой бас ахаал бараг 7 агс явдаг байсан. 3 ээлж хичээлэхээр ахлах анги тун банк бага ингээд яг хэдэн сити орнд яаж хүрд үзсэн. Өглөө 8 цагаас ахлахынг бол 1:30 хүртэл хичээлээд тэгээ залгаад бага ингээд хичээлдэг гэсэн. 1:30-аас тэгээ 1:30-аас 3 өнгөртөл мө 4 хагас хүртэл хичээлээ дахиад дараагийн элчин залгаад гэдэг юм чинь гэр хасаас тоо. Тийм гэж хичээлдэг гэсэн. Ер нь одоо 2 ээлж хичээлчээр ядаж хүүхдүүд нөгөө аюулгүй байдал хичээл сургуультай явах нөхцөл байдал хангагдаад ирж байна тий. Тий. Аюулгүй байдал хангагдахаас гадна хүүхдүүд хичээлийн энэ дараа үдээс хойш сургалт хүмүүжлэх хичээлээс гадуурх ажил явуулах бүрэн боломжтой болсон хүүхдүүдийн дунд. Чинь физикийн хичээл бол бас яг нөгөө
хүүхэд үзэж хараад өөрөө туршиж үзэж ийж илүү сонирхолтой болдог хичээл шүү. Тэр боломж нь бол хангагдсан байна уу те? Хангагдсан. Юу юугаар хангагдсан? Шинэ багж ирсэн. Ахлах ангид хэрэглэгдэх шинэ багж ирсэн. Тэгээ өмнө манайх бас ерөнхийдөө физикийн багж тоног төрмж бас бусад сургуулиуд бол харьцангуй бас гайгүйсэн. Тэгээд хэрвээ бүр хичээлд багж төрмжс гадна гарын дорох материал ашиглаж хүүхдүүд маань туршилтаа хийдэг байна. Багчуудын сурах орчин юм байна. Тэс өөр хоёр сургууль тэгээд өөр дүр. Асуудлыг шийдвэрлэх гарцыг олж түүнийг хэрэгжүүлж чадсан. Гарцаа олж харсан ч хүрэн мөнгөнд тушигдчих багчууд эрсдэл бүхий нөхцөлд суралцаж байгаа жишээгээр өнөөдрийн бодит байдлыг хөрвүүлээ.